ямар аппликейшн бүтээмжтэй байхад надад дэм болдгийм бай. За амар амархан. Airplane mode тий? Airplane mode миний бүтээмжийг хамгийн өндөр түвшинд хүргэдэг. Ягаад гэх юм бол тий? Instagram, Messenger, calls, хүмүүсийн message тий? Үргэлж надад саад болдог. За юма олцсон хүн тий? Даалгавраа мэдж байгаа хүн. Өнөөдөр би яг юу хийх ёстой юм бэ? Өөрийгөө яаж хөгжүүлэх ёстой юм бэ гэдэг хүн маань тий? Угаасаа ганцхан юм л хийх ёстой. Тий? Төлөвлөгөөн дээр бичсэн байгаа юма гүйцэтгэх ёстой. За тэрний юу саадулт юм бэ гэх юм бол дараа утас. Тий? Message дараана янз бүрийн YouTube, Twitter notification ирээл тэгэл бидний ажлын урсгал бодоо. За тийм учраас тий? Эхлээд яг юуны төлөө яваад байгаа юм бэ? Өнөөдөр би яг юу их хэстэй юм бэ? Тэр нь маш тодорхой болсныхан дараа утсаа унтраа. Тэгээд мэрэгжлийнхаа чадвар, тий? Наад чиг дараагийн төвшин авчмаар байгаа бол Power Nomics сонход үзэрээ одоо бүх номны дэлгүүрт гарцсан байгаа. Амжилт хүсье. 6 сарын 4-нд энэ хагасаа өдөр 11-аас 1 цагийн хооронд завтай юм бол хэдвүлээ ад суур төв номын дэлгүүр дээр уулзгаа. Юу болж байна гэх юм бол миний Power Nomics-ны альбиусны нээлт. Тэг зүгээр ингээд нээлт болохгүй 2 цагийн хөтөлбөртэй жижигэн хилцүүлэг байгаа надаас гар өсөг авах боломжтой. Тэгээд анхны Power номын 10 худалдаа авах чинь миний ном fucking money өнгөө дагалтж байгаа. Дараагийн 20 худалдаа авах чинь миний ном хөрөнгө алтын 14 бас өнгөө дагалтж байгаа. 2 цагийн хооронд хөтөлөг гоё. Хувийн хөвчл, бичих чадвар, хөрөнгө оруулалт гэж яг юу юм бэ? Хөрөнгө алтын стратеги, хувийн санхүү сайхан ярилцаад тэгээд өмнө ном авчихсан хүмүүс ирж гар өсөг аваарай. За, хасаа өдөрт уулзгаая.